Цувар хэмээх төмөр үхэр жилийн шинийн 12-ны бэлэгтэй энэ сайхан өдөр үзэгч олон түмэндээ энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Учир нь золгож буй ардын хувьсгалын 100 жилийн ой, Дорнод аймаг үүсгэн байгуулагдсаны 90 жилийн ой, мөн Монгол улсын цоллооч Бат-Өлзий багшдаа зориулаад, за Дорнод нутгийн нийт уяачдын уясан хүлэг болгон айраг түрүү хүртэхийн өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлээд уяачийн ерөөл айлтгая. Зээ урт урт гэцтэй уяа шонгууд яриаж унаган хурдан хөлгүүд нунтаа сэрүү налайж удамт Монголын уяачид магнай дүүрэн баяртай хүүхдийн шингэн хоолойгоор гийн гоо цангинаж хүн бүхний сэтгэл баяр хөөрөөр цалгиж зүглээ тарсан зүгээс л босоо улаан тоостой зүс зүстэй хурдан хөлгүүд нь бороо мөндөр шиг шаагин байна. Халах Монгол орондоо хүн болон төрж хархан бага наснаасаа адуу малаа дээдэлж мэдээ орсон цагаасаа л хүлэг мордоо унаж мэргэд дээдсийн хэн ухааныг өвлөж эзэмшиж явсан. Зээ хурц сэргэлэн ухаантай хурлыг таньдаг авьяастай аав ах нарыгаа дагасан анхны уяачдаасаа эхлэн агуу Монгол орныхоо алдарт манлай тод манлай уяач цолыг хүртдэг эрхэм хүндэт уяачид та нөхдийн минь сойсон гарамгай хурдан хөлгүүд нь гараан дээрээ сэргэхэд нь газрын тоос тэнгэр тишээ босож угалзаран ган ширмэн туурайнд нь чулуу харшиж гал маналзан харвасан жавхны чулуу шиг хайрга дайрга шун шун хийж харцаг шонхрын жигүүр шиг эмээлийн гөлөм далавчлан харанхуй улаан тоосонд нь харагдах үзэгдэх юмгүй болж ширүүн зоотой хүлэг морьдууд нь шидсэн чулуу шиг эргэхэд нь цайлган ээжүүдийн залбиртай цагаан сүүний цацалтай морьтой Монголын үрсүүд тулдаа морин дээрээ тогтож яваа балчир жаахан үрсүүдийг нь багтахгүй байхын аргагүй харсан хүний сэтгэл хайрлахгүй байж чадахгүй. Яруу алдарт хурдан хөлгүүд нь явдал дундаа цуврахад олон хурднуудын дундаас онцгой хурдууд нь жигдрэхэд өмнөө яваа морьдыг нь гүйцэж түрүүлэхийн төлөө хүний бодлоор сэтгэж хүчээ шавхан хурдалцгааж байгаа хүлэг морьдоо харсан хүн бүхний сэтгэл байгаа байгаа биендээ багтаж ядан угалзаран баярын цэнхэр нулимс байн байнхан мэлмэрхэн адуу малтай хайртай ард монгол хүний алтан дэлхийд ховорхон ариун сайхан ёс байна. Эрхэм хүндэт уяачид та нөхдийн минь сойсон энэ сайхан хүлгүүд найр болгон уягдаж наадам болгон төрүүлж алтан амсарт мөнгөн хундагт айргаар мялаалгаж асар болгоны үүдэнд дамаан татуул цолоон дуудуулж түмний манлай төрүүлэн ирж байхын аштын бэлэг амны бэлгийг дээш дээш нь дэвшүүлэн барьж айлтгая. Ерөөл шалтгаан.